Арангатай адуу таргалдаггүй юм гэнэ лээ. Аянгатай тэнгэр ордоггүй юм гэнэ лээ. Аавтай хүн уйлдаггүй юм гэнэ лээ. Ай даа миний хүү, битгий уйлаарай. Хүрэн замдан хашлагны сум шиг явлаа аав нь. Хөвчийн хөрөнгө хамбаргыг агнаж явлаа аав нь. Хоёр хөдөлгөөн морьтой халамцуухан явлаа. Хүүхэн хонгорын болзоонд гэрвшиж зогссон аав нь. Атгасан гараа тавьдаггүй эрэмгийн насанд минь. Алган дээр минь хөө минь чи сүү болон туссан. Цанхайж булгисан омголон үед минь цангинтал уйлсаар намайг чи эцэг болгосон миний хөө. Эр соёолон үхрийн ард зоогоор зүсэж хийсэн элдүүрэн хансан эрчилсэн хар сур шиг явхад минь. Энх тэнгэрт чи дуугаа хатан чарлаж энэ орчлонд чи бид хоёр эцэг үр бололцсон миний хөө. Хөл чинь дөрөөнд гар чинь ганцанд хүрлээ. Хүний хүү шиг цовоо цайлган яваарай. Өдөр хоногийн зовлонд толгой гудайн шамдарч үр алдсан хөгшин луухай шиг өрвийж битгий гуниглаарай миний хүү. Амандан орох бүхнээ өөрийн гараар хийгээрэй. Аминдаа л жоохон арчаатайхан шиг яваарай миний хүү. Эрдэм сурвал сурсан шиг сурахыг хичээгээрэй. Илий балай мэдэгдэхгүй сул цэцэрхэж явснаас эмэгтэй хүн эмнэг адуу хоёртой эв иен олчихдог байгаарай миний хүү. Лам нам хоёроос холхон яваарай миний хүү. Лай ланжиг хоёр нь дийлддэггүй юм шүү. Хүний хэлснээр зуудаг нохой шиг явснаас хүслээрээ миний хүү золбин нохой шиг явсан нь дээрээ. Үнэний үзүүр нь цагаан байдаг юм гэсэн. Үзэхийг миний хүү заавал эрмэлзээрэй. Чулуутай газар гэрээн барьж, чонтой газар малаа бэлчиж, хугархай ургатай, хагархай аягатай яваарай миний хүү. Эхүүн үнэртэй сархад дундаа энхсэг түргэсэн сайхан хүүхэн ингэж нөхөрлөсөн найз нарынхаа хэмжээг нь тааруулж уугаарай. Хэн бэ гэдгийг таньж мэдээд нөхөрл. Ханилах эсэхийг нь урьдаар миний хүү заавал үзээрэй. Ер нь тэгээд өөрөө эзэн байхаас илүү алдар ертөнцид эр хүнд ховор байдаг юм шүү. Арангатай адуу таргалдаггүй юм гэнэ лээ. Аянгатай тэнгэр ордоггүй юм гэнэ лээ. Аавтай хүн уйлдаггүй юм гэнэ лээ. Ай даа миний хүү, битгий уйлаарай..